Аа, beautiful. Яг зөв. Дун дун. Аа, төвөө аягүй гоё дундаас гарч ирэх юм тий. Нэг шиг хэлэх үү. Анх ингээд нэг залуу заяа контент хийсэн софа амар гэж ямар муу юм бэ гэлээ сүүл рүү чи софа гэстэй сайжирч. Харин За ойлголцоо чи юм би нэг нухаж байгаа л гараа юм шүү. За, сайн байцгаана уу? Сайн байцгаана уу. Тэр One Bottle Talk-ийн season 1-ийн хамгийн сүүлийн special дугаар маань. Boys edition-ээр, Boys edition-ээр үүгээр хийж байна. Хүргэж байна. Тэгээд Нэрээ анх удаа тавуулаа хийж байна тий. Тэгээд таван эрэгтэй. За, Цаабуу байна. Би байна. Дөрмийн дагуу. За, дөрмийн дагуу. За, Мөнки байна. Мөнки байна. За, сүүлийн миний би байна. Аа, тэгээд мөн манай хоёр special зочин маань Төгөө болон Ноно хоёр маань ирсэн байна. Молодец. За, тэгээ өөртөө эхнээсээ гоё танилцуулчих тий. Хөнгөн хөнгөн. Тэгээ сайхан виногоо дараа нууч тий. Тэгээ. За, за, андаас эхлэе. Аа, за тэгээ. Норор чи. За, чи эхлэх юм. Манай явчих юм. За, манай явчих. За, сайн байцгаана уу. Намайг Мягмарын Норор чинь гэдэг. Ноно гэж дууддаг. Тий. Тэгээд юу хийдэг билээ? Аа, Мөнхадад ажилладаг. Юу хийдэг билээ? Мөнхадад ажилладаг. Мөнхадагийн юуны Мөнхадагийн юу ч хийж болно. Мөнхадад инженер хийдэг. Тэгээд байна миний би зочдод ирсэн байна. За. Дуусаад байгаа юм уу эхлээд байгаа юм уу? За, Төгөө. За, сайн байцгаана уу. Намайг Төгөлдөр гэдэг. Одоо 24 настай. Хүний их мэргэжилтэй. Тэгээд нэг юунд шинэ эмнэлгийн төсөл дээр ажилладаг. Төслийн удирдлагын багт ажилладаг байгаа. Тэгээд амар шүү дээ. Тийм, давхар амар санаа гэдэг нэг контент үйлдвэрлэдэг компанид бас юу гэх вэ, хөтлөгч гэх үү. Content creator тий. За, тийм ажилладаг байгаа. За. За, тэгэхээр юуны төлөө вэ? За, хүүхдүүдийн төлөө. Хүүхдүүд залуучуудын төлөө. Орчин үеийн залуу. Орчин үеийн залуучуудын төлөө. За, cheers. Cheers. Ямар гоё юм бэ тий. Beautiful. Гоё шүү дээ тий. За, манайхан чи бүгдээрээ эрчүүд тий. Бүгдээрээ single үү? Нэрээ бүгдээрээ single үү? Single үүд нь гар өргөч. За. Аа, тэгсэн. Манай хүн ганцаар тий хар бодол хийсэн байгаа. Аа, тийм ээ. За, би нэг юм бигээс нэг юм асуучих. Чи нэг юм асуу шүү. Нэг юм асууна. One Bottle Talk-ийн хэд дэх дугаараас чи double болсон бэ? Хүү. Гоё. Амар асуулт юм тий. 6 илүү. За, миний мэдэхээр 6 5 дээр. Өөрөө яриа, өөрөө яриа. Тэгээд хаанаас тэр охинтойгоо учирсан бэ? Ямар охин бэ? Амар. Яаж учирсан бэ? Чиний гоё хариулдаг та. За, тэгэл Instagram-аас. Аа. Харьцдаг болсон байна. As usual юм биш те. As usual. За. Баяр хүргэе. За, өнөөдрийн сэдэв юу лээ? Мигээг одоо найз хүн тоолгоно. Өнөөдрийн сэдэв. За, хэлж шүү дээ. За, өнөөдрийн сэдэв ер нь эрчүүдийн тухай тий. Эрчүүд ямар байх ёстой вэ? Хүүхдийн амьдрал те. Эрчүүд ер нь яг юу болоод байгаа, яагаад тэгээд юм бэ? Сэдвээр сайхан Мүлжих болно тийм ээ. Хоёр залуу бас сайн мүлжинэ. Тэгээ те. Мүлжигдэх нь үү? Та гурвын мүлжсэн сууж байгаа тий. Бид хоёр та гурван мүлжсэн сууж байгаа тий. За. Шууд би асуултаас явчих. За, хэр их болзож гин вэ? Шууд ингээд relationship-ээсээ гоё явчих. Манай Соёмбой маань сүүлийн дугаараас өмнөх хойшоо 5 дугаар ухраад буюу 6 дахь дугаар дээр найз охинтой болсон юм байна. За, та хоёр маань эсрэгээрээ яаж юм ер нь? Та хоёр яасан. За, эхлээд гоё ингээл Тэг ингээд зочдоос эхлээ асууя. Ингээ нэг зочин нэг хөтлөгч нэг зочин нэг хөтлөгч тэгээ энэ аварлаа шүү. За, төгөө эсэлэх ер нь хэр болзож байна? Охидуудын амьдрал яг нэг нүг ирэхэд Ер нь болзсоноо болзсон. Болцсон. Илүү байгаасай гэж хүсэж байна. 7 хоногт бол за Энэ хагарыг авах. За, нэг гурван морлох. 7 хоногт уу? Гурван өөр өөр Байдлаас нь болно шүү дээ. Өдрөөсөө л хамаарна шүү дээ. 7 хоногт нэг дажгүй охин байвал тэгэл тэр охинтойгоо болзож 7 хоногтоо гурав болзож шин. Тэг яг тэгээ салах юм уу? Яг хаа. Тэгээ за Үргэлжлүүлж бол. чинь тэгэл янз янз. Ноно 7 хоног хэд болзож байна? Мань нэг 7 хоног болоо. Чи болзоогүй удаж шүү дээ. Болзоонд яваагүй нийлээ. Сая Хөвсгөл явсан тий. Нэр Хөвсгөл тий. Сүүлд бол болзоогүй. Болзоогүй. Охидуудтай байсан. Угаасаа эр юм тэгэл байж байдаг шүү дээ тий. Эр юм Болзоо биш арай өөр юмар уулзаад байгаа юм шүү тий. Арай өөр юмар. Trust. Trust-аар уулзалт нь их байх те нэрээ. Үгүй чи эвгүй байдалд ороод байна шүү дээ. Тэр нөгөө тэрэлж юм аа гээд. Бороо бороо. Аа. Дуудаад. Болоо. Болоо би та нарыг дуудахгүй заяа. Дараачийн юм дээр Тэгээ манай нэвтрүүлэг ингэ шаарддаг. За Мига. Би гомдлоо. За бас нэг их байхгүй 7 хоногт за нэг байвал байна байхгүй. Их сайн дээр нэг Нөр байж хамгийн гол нь наа чинь нэг мэг 7 хоногт нэг байгаад байгаа шүү дээ. Нэг хүнтэй юм уу? Эсвэл бол ингээд Хэн ч байж болно. Янз янз. Ямар ч байж болно. Аа за. Ер нь бол тэгээд ихтэй нэг тэгээ байхгүй бол 7 хоног тэгээд хоосон. The beautiful. Beautiful. So beautiful. Чиний хувьд тэгээд хэд болчих вэ? 7 хоногт нэг үү те? Нэг гэсэн үг тэгээ байх. 0 те. Анд хэр болцож байна. За чи хэр байсан юм? Тэр байсан юм бэ? Тий. Одоо 6 дахь дугаараас өмнө. За би болохоор нэг ашиг л байсан. Би 7 нэг болоо. Би тийм л байсан. Төв ихтэй. Төв ихтэй. Тэгээ худлаа хэлээд байна те 7 хоногт нэг нэг гэ те. Хэрвээ болздог хүн байвал би бол 7 хоног бол болзоно. Өдөр бол болзоно. Байшин болвол бараг 7 хоног. Тэгэхээр наа чи хайр биш үү? Аа өөр болзоо юу? Одоо та нарын мужийн заа юу? Үгүй. Та хэд рүү болзооны санал ирээд явж гинүү эсвэл өөртөө болзъё гэд хийж гинүү? Аль нь? Харьцааг нь л дээ. Одоо төв өслөс асууя. Төв өслөс. Анд нэг сайхан нуршаач. Яг гэхдээ нөгөө гурав гэдэг нь яг одоогийн байдлаар нөгөө нэг үерхээгүй ч гэсэн уулздаг хүнтэй байгаа болохоор гурав жоохон олон байгаа байна. байгаа юм байна л байгаа юм чинь. Аа зөв. Тэгэл одоо бол хэн хэн тэгэл уулзах гэл тайлал Чөлөөтэй болсон баг. чөлөөтэй болсон. Тэгэхээр бол ондоо арай ондоо шүү дээ тий. Уулздаг хүнтэй бол Номоо яаж юм? Яаж Чам руу нохтууд чам руу нэр охтууд болзсон болзсон гэж юм. Хийдэггүй шүү дээ. Байж байж шүү дээ. Мань гэртээ. Гэртээ байж л нэг болздог юм уу? Сонирхолтой юм туршъя. Тэгээ манай Truth or Dare гээд үнэнээр эсвэл шийтгүүл гээд тоглоомын асуултууд манай продюсерийн зүгээс таван асуулт ирсэн байна. Тэгээд хэдүүлээ нэг нэгээрээ сонгоё. Тэгээ үнэнээ хэлнэ тий хамгийн гол нь шийтгүүлэх юм уу? Шийтгэлээсээ дотор заавал юм уу? За заавал хариулах юм байна. Тэгээд Хариулах юм уу? Дээр байх юм уу? За Соёмбой бас эхэлжээ. За Дээр байх юм уу? Салхи хагалыг хэдүүлээ. Салхи хагална уу хэмээн Соёмбойгоо урья. За шууд ингэ авчи. За. Чиний дуртай секс байрлал юу вэ? Гайвал юм шүү. Мань суглах уншчихъя. За чи шууд. Тэгээд. Тэгээ Собо өөрөө хариулах юм бид нар бүгд хариулах юм. Та нар яаж мэдэх вэ? Собогийн Собогийн дуртай шүү дээ. Собо дээр байх дуртай. За сонсъё. 69. Үгүй. Missionary. Yeah, missionary. Аа үндсэн хөдөөний байрлал юм биш үү? Тэр нь ямар байрлал? Тэр нь ямар байрлал? Үндсэн нөгөө Үу энэ нөгөө яадаг гэсэн дээ. эмэгтэйн доор ороод эрэгтэйн доор ороод. Үгүй. Аа. Нөө сонгон шиг үү? За дараагийн асуултыг Мега сонгоно. За. 7 хоногт хэдэн удаа секс хийдэг вэ? Илүү байгаасай гэж хүсэж байна уу гэнэ. Үү. Амар шүү дээ. За манай За асуулт өгч. гэрийнхэн энэ контентыг олоод үзсэн байлээ. Аа тийм. Тийм байлээ. За хэдий. За Шууд хариулъя. Хэлээ сүр яах. Янз янзтай ажлын ачаал Average. Дунд Average бүгдийн дундаж. За нэг одоо нэгээс 3 мөр. Одоо заримдаа байхгүй ч тохиолдол байна л даа. Хоёр юм биш үү тий? 3. Энд хоёр хийчихээд нөл үгүй гурван bro. За хоёр юм биш. Гэтэ илүү байгаасай гэж хүсэж байна уу? Тэ. Ээ. Баригдсан да. Баригдсан. Илүү байгаасай гэж чинь хоёрыгоо 5 мав ч юм уу 8 8 ч юм уу. Өөрөө тохируулна бай гэхээр чинь Одоо ажил төрөлхтэй байх тэгээд Очт юм шүү тий. юм байна. тий. Тэгээд одоо нэг л амар Үгүй найз охин юм шүү. Аа энэ single Single шүү дээ. 7 хоногт ганц. What? За төвөөс асуулт асууя. Damn. За илүү байгаасай хүсдэг тий. Аа за төгөө. Амин сугалж. Байж сонсъё. Нэг X-тэйгээ унтдаг гэвэл хэнийг сонгох? Би угаасаа нэг л X-тэй байхгүй. Аа за. Тэрийгээ сонгох. За. Аа сонгож. За. Йоо. Унтаж байсан хүмүүсээс чи хамгийн мян хэн байсан бэ? Яагаад гинэ? За хэл хэл. Тэр байсан шүү дээ. Аа. За хэл хэл. Аа нөгөө хэн үү? Мэн чи нөө ганцхан хүнтэй унтчихсан бол. Тэрийг л хэлж да. За нэрийг дарчнаа. Үгүй яаж нэрийг одоо санах юм? Тэр мяа байсан юм чи мартагдсан. За аль сургуулийн хаана Яаж яваад яаж явалдсан юм тий. Хамгийн мяа унтаж а зүгээр унтаж бас болно шүү дээ. Тийм. Right? Зүгээр унтна гэж ямар бодлоо? Мань зүгээр ингээд One night. Унт тэр жоохон мяаса. Зүгээр ингээд Хажуудаа унтсан жоохон мяа. Тэр хууд нэрийг хэллээ. Аа. Нэр юм уу? Яг чи тухайн хэллээ. Яг яагаад мяа? Энэ яагаад гэсэн юм шүү дээ. Тийм, нэр сонсъё. Тийм яагаад Яагаад мяа гэсэн? Хотод гоё туршлага бол яагаад мяа гэж бодогдсон юм тий. Нэрээ яг зөв. Аа. Үнэн шүү дээ. Нэрийг хэллээ шүү дээ. Нэр зөв мэдэхгүй. Гэхдээ нэг мяа сексууд байгаагүй. Тэр юу гэсэн юм? Бүгд л сүм л байхгүй юу? Аа, тэгж хэлж мэлээ. А секс шиг унтах sorry. Унтах шүү, зүгээр унтах. Энд ямар тойрон юм тий. Харин чи хэлэхгүй юм тий. Үгүй байхгүй ч угаасаа. Бүгд гоё. Та нарт мяа секс Үгүй, байгаа. Тэр дотроос ингээ compare хийгээд. За хийн. Би юу гэж Байна. За. Тэгээ маднаас байхгүй. Надад ч байхгүй. Чамд ч байхгүй шүү дээ. Нөө ийм үг байдэн штэ. Унж яваа морио яаж яваа ханаа бүү муул гэдэг. Одоо харьцаатай байд юм байна. Аа, мяно мя Гөө тийм юм ба. За хүүгүүдээ нэг асуулт байна. Та хэдийн хувьд төгс болзоо гэж ямар болзоо хэлэх вэ? Төгс болзоо юу? Одоо энэ жоохон гэгэл шүү. За цаанаас эхлээ явчих уу? Би бол хэлсэн. Би бол харанхуй. За одоо чамаас эхлэе. Вода магазин дээр орсон биш. Тэгэхээр байгаа шүү. Төгс болзоо. Нэр тэр контент хэр ямар байсан? Гайгүй хөөрхөн байсан. Сөрөг коммент байгаагүй ба. Тийм үү тий. Ямар хөөрхөн залуу байх гэсэн юм шүү дээ. Нэлээн багш шүү дээ. Хөөрхөн л гэдэг штэ. Хамгийн их баярлалаа. Маш их баярлалаа хүмүүсээ. Хамгийн их болздогоороо төвөө үсэ. За тэгээ та тэгээ одоо юуны тулд их болздог билээ. Аа муухай тий. Одоо хөтлөгчөөс эхлэх юм. А тий мэн оо тийм штэ нөө. Чи нэг юм бэ. Нэг за тэгээ штэ тий. Одоо мөнгөнөөс эхлэе. Чи одоо бүр согтцсон байна өгшөн. Сайхан яар амар Би гэхдээ амар сөрөг коммент авахаас амар айж байна яг. Тэр амар Яг Аа тоож байгаа юм тий. За миний коммент за байж хий. Миний хувьд би өмнө амар коммент авсан бүр сөрөг. Ингэж ярьж байгаа дөө. Харин тийм. Оо тэгвэл Гэхдээ гэгээлэг асуулт Чи яг надад юу болзоо гэж контент болоо. Харин тийм. Гэхдээ би зүгээр. Чи өөрөө хурцлахтай гоё ингээд гоё. Харин тийм зүгээр би харин ярина харин. Нэгнийгээ зүг шөрөвдөл. За миний хувьд гэвэл ер нь бол fat cat юм да. Болзох газар нь Тийм. Газрыг нь бол би тэгээл чи. Би айгүй товчон ойлгомжтой хэлчих. Fat cat. Тэгээд асуулт юу вэ? Төгс ер нь бол эрэгтэй хүний хувьд ямар болзоог төгс болзоо гэж нэрлэж байна хувьдаа. Тийм. Миний хувьд бол fat cat. Тэгээ тэрний орчин ийм заавал ийм үнэтэй хэнцэр амар ийм баригдмал биш. Өөрсдийнхөөрөө чөлөөтэй байх орон зай бүрдүүлсэн. Тэгээд дуу хөгжимтэй. Гэхдээ дуу хөгжмийн хажуугаар айгүй гоё амьд хөгжимтэй. Тэгээд тэр хүмүүсийнх нь нөгөө vibe нь айгүй бас айгүй гоё хүмүүс байгаад идэм л ийм чөлөөтэй ийм freedom өөрсдийнхөөрөө гоё юм хүмүүс цуглдсан байдаг. Тэгээд тэрэнд нь өөртөө гоё болзоогоо эхлүүлэлээ айгүй гоё санагдаад идэв. Тэгээд би яг хөө тэнцээ болзож байсан л да. Тэгээд миний хувьд бол айгүй гоё good experience байж чадсан. Миний хувьд бол жазтай байвал бүр гоё шүү. За би шүү дараагийн өнөөдөр Сая юу ярьлаа шүү дээ. Газраар л ярьлаа шүү дээ. Одоо хүн болзож байгаа хүн Тий. Чи хүнтэй болздог юм байна. Fat cat дотор цуцсан. Jazz гоё. Үнэн би юу гэж хэлдэг юм. Үгүй миний болзохыг хүсдэг хүнтэй л fat cat. Тийм ээ. Тэгээ гоё орчинд байл гэсэн үг шүү дээ. За дараагийн дуудах нь төгөө. За анхны гоё явдаг та. За миний хувьд бол болзож байгаа хүн чухал байна. Хамгийн чухал. Энэ яг гоё таарсан хүссэн үү те. Тэгээ нэг ийм үе байдаг одоо нэг тийм амар нэг өөр ирэхгүй амар мэдрэмжтэй болцсон. Нэг тийм амар романтик болж болцсон. Тийм болзож ийсэн аа. Нэг тийм нөгөө нь амар таалагдах. Тэгдэм болоо. Тийм бах тий. Үгүй тэр чи зүгээр анхных юм болов? Анхны болзоо. Анхны болзоо биш анхны яриа гэдэг юм болов? Чи ямар муухай. Чи ганц экстэйсэн гэсэн тий. Манай бас ганц экстэйсэн байхгүй. Би ч гэсэн ганц экстэйсэн. Тэгэхээр чи Тийм шүү дээ. өөр хүнтэй гэж өө бид хоёрын юм ярьж та нар байж идэх үү? За төгөө юм байлээ. Тийм гоё нэг мэдрэмж онгод орцсон байвал те. Тэгвэл гоё санагдаж. Орчин ямар байгаас гэж бодож. Орчин ямар юм? За би Орчин бол нэг ч амар чухал шүү дээ гэж бодоо. Тийм бага хэмжээний чухал зүйл байгаа тэгээд орчин. Тэгээ хаяа зүгээр зарим гэдэг гадуур болох ч гоё юм. Гэрийнхэн гадаа суух Тийм. Орцных нь гадаа суугаад зүгээр гоё. Ер нь хүн юм байна. Орчин юм биш үү? Харьцангуй нөгөө тухтай ярих боломжтой. Хүнгүй. Яг хөнгүү гэхээс харанхуй дуу чимээ Богдуулын зогсоол гэсэн. За тийм амар. Тэр чи чимээгүй биш үстэй. За миний хувьд төгс болзоо гэдэг нь за бас юу түүнтэй адилхан хүн аягүй чухал. Тэр тухайн хүний vibe бас хамаараад хэдий гоё газар байсан жоохон онцгүй байх юм бол тэгээд тийчээр vibe. Тэгээд л онцгой хүнтэй хэн date хийдэг юм угаасаа. Yeah, true. Тийм биз дээ. Онцгой хүнтэй. Тэр чинь Хоёр яг сохор болзоонд явд юм. Баригдсан да. Сонгосон хүнтэйгээ л date хийгээд цаг гаргана шүү дээ. Зургийг орсч байгаа хөөрхөн яагаад вэ? Зурганд хурдаж ирсэн. Би ч араа Instagram-аар яриад явсан юм шиг танилцсан. Тэр л юм шиг байгаа. Зурганд хурдагдаж болзоо хийжсэн үү нэрээ? Тэр мессеж хэлэхэд. Болзоо жишээ. Тэр байсан. Тийм. Тэгээд хүн аягүй. Гэхдээ Монгол биш ээ. За international. Тийм. Хүн чухал. Хоёрдугаар гоё хүн байх юм бол тэгээд гоё газартай байх юм бол тэгээд тэр нэг төгс болзоо илүү дотоо хэрэггүй нэг амар ванны усанд лаа ма яаж байгаа хамаагүй. Юу болоо өрч. Аюугаа явж чи ванны усанд бөмбөлөхтэй сарнай сүүн дотор. За миний хувьд бол юм байна. Суйн бол. Би бол бас ярих юм маш зөв. Юу гэлээ? Юу гэлээ? Сонсоогүй шүү дээ. Би болохоор зүгээр гоё шөнө машинтай. Тийм. Хажуудаа сонсож дуртай дуугаа сонссон. Тэгээд би тэр зэ. Гоё гоё юм шүү. Тамхи махи. Тэгэл нэг гоё chill байхгүй шүү дээ. Хэнтэй ч ямар ч болзоо байсан зүгээр анх тийм байл. Хүн тий. Машин заа. Машиндаа. Юу машиндаа ч гэлтээ зүгээр ер нь Гэхдээ хаашаа авч явах гэж байгаа юм гол нь. Хаашаа ч байсан хамаагүй шүү дээ. Гоё шөнийн хотоо авчлаа. Яг ярьсан юм яриад байгаа юм. Чи яг ямар байр авах вэ? Ийм барьж Яг нэг юм. Чи төсөөлдөө. За төсөөлдөө. Энэ талаар Та пицца барьсан. Аа. Нөгөө охины чи хөл нь чиний өвөр дээр. За. Вау. За но. За сүүлийн тэр миний ачаа нэлээд их юм гаргаж ирэх байхаа. Манч асуулт нь юу вэ? Болзоо. Хөвгүүдийн хувьд одоо төгс болзоо ямар юм те? Ойлгоцсон. Төгс болзоо мэдэхгүй одоо тухайн үеэсээ шалтгаалаад яаж болзох нь гоё юм уу? Одоо ямар хүнтэй танилцаа, ямар хүнтэй юу хийх гээд байгаа юм те. А дээрээс нь цаг агаар нь ямар ч байд юм те. Тухайн үеэсээ л болох. Одоо нэг за төгс болзоо гэнгүүтээ за яг тэгэж байна гэсэн нэг юм боддоггүй шүү дээ. Яг тухайн үеэсээ яг тэг болдгоороо тэг гоё болоод гол нь бид хоёр гоё бол тэгэл төгс болоо явчих шүү дээ. Хөлөө юу? Тийм чи биш. Над руу ингэсэн яаж. Үгүй цааш нэг хүн боо бро. Тэр яа. Тийм. Манай бол тэгж. Тийм бөөрөх хариулчлаа тий. За дүү би хэлье гэж цэцэрлэгт хүрээлэн дээр те хойлоо зарим барьцсан ингээ хөдөлцсөн алхаад тэгвэл гоё шүү дээ. Аа. Тийм шүү дээ. Тэ. Тэгээ хальт файтка дээр чамаар дайрж майраад. Тэгээ Аль жоо жаз мас сонсоод яг л бүх юм өдөрт нь ингээ хийж ч болохгүй. Тэр чинь төгс болзоо юм шүү те. Бүх юмыг Тэгээд харсан чинь ер нь хамгийн амархан гоё болзоо манай мөнхий юм биш үү. үү? Тэ зүгээр гоё. Doing shit тэ юу ч хийхгүй зүгээр жаз сонсоод нөгөөдөх нь бараг ярихгүй байгаа. Өө тэгээд ингээ би нэг өөдөө сараа суугаад байдаг. Үгүй би тэгж хэлээгүй шүү дээ. Хэлээгүй шүү дээ. Би тэгж хэлээгүй. Үгүй би зүгээр нэг тийм гоё үзэгчтэй гоё тийм жишээ л өгсөн шүү дээ зөвлөхөө. Fat cat гоё юм байлээ. Тэнцээ гоё болзол. Тийм ээ Fat cat гоё. Fat cat реклам яваа. Тий харин тийм шүү нэрээ. За би олдсон шүү нөгөө. За олдсон. За та гэхдээ agree үү disagree үү гэдэг хэлээрэй за. За энэ Twitter-ээс олсон юм. За. Жаргана гэж авч суучихаад гэдгийг бид ердөөсөө ойлгохгүй маа гэж байгаа байхгүй юу. Хамтдаа жаргая, хайртай дуртай болон бүтэн гэж залуус хоёр талаасаа нийлж амьдрал үүсгэдэг болохоос нэг нь жаргах гэж нөгөөх нь жаргах гэж амьдардаггүй биз дээ энэ ч одоо гинэ. Тийм шүү дээ. Ойлгосон уу? За юу гэж бодож байна? Agree нөө. За why? Яг вэ чи би нөгөө хүнээсээ ингээд support нэгж байгаа адилхан нөгөө надаас бас хүсэн шүү дээ. Тэр аль алиндаа өгч чаддаг, авч чаддаг гоё баланстай. Баланстай тий. Заавал нэг нь жаргах гээд тийм хариуцлага байгаад байгаа юм биш шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээ би disagree нэ. Аа тавсаа. Гэхдээ эсрэгээрээ эмэгтэйчүүд ингэж боддог болов уу? Би мэдэхгүй хөгшин тэгэл хүн хүний бодол өөр шүү дээ. Нөгөө дандаа ер нь Мэрэ нөө эмэгтэйчүүд аягүй их ярьдаг шүү дээ. Ер нь жаргаан гэж авах юм билээ. Харин жаргаан гэж авч суучих чинь зовоолон. Угаас нөө эмэгтэй хүүхэд чинь төрөхөөс нь хойш аав нь ингэж жаргаагаа явцсан шүү дээ. Угаасаа миний охин, миний охин, миний охин гэж. Тэгэл одоо нөхөр нь бас тийм байхгүй бол тэгэл тэгж л байгаа юм байлгүй дээ. Тэгэхээр буруу хүмүүс гэсэн юм байна. Үгүй ээ. Саяныхтай шууд disagree юм ингээд яваад байгаа юм шүү. Тэр мань хийсэн мэн disagree гэж. Нэр юм. За agree боллоо. За тийм тоглоом тий. Мэдэхгүй хүний бодлоо шүү дээ. За хаач болоо сонирн болоо тийм тий. Би нэг ч амсаагүй шүү дээ. За өчигдөр намайг 5 литртэй архитай охин намайг найрсан байт тий. Ядаргаатай. Таван ширхэг юм өөр төрлийн архитай охин ингээд дуудсан байгаа. Хэр найрж байна. Найрж байна. Болцоо болцоонд үрж байна. Тэг өчигдөр айрагнаас л найрлаа. За Мөнхийг бол өчигдөр өшгөн бол шинхэн найр. Чи яг харсан. Тэр охин таг хэзээ ч чамд айраг өгөхгүй гэж боддог юм бичлэг үзснээс хойш хөөрцөн байна Харин тэ. Тараг өгье гэж болж очих юм. Ерөө юу өгье гэж болж очих байсан. Юм өгье гэх би одоо тэгээд өгсөн болгонд нь очив. Ааш. Чам GTR байна гэж очих. Хэн өгч байгаа юм чухал шүү дээ. Оо яг зөв. Аа, beautiful. Яг зөв. Дун дун. Аа төө аягүй гоё дундаас гарч ирэх юм тий. Төөг орж ирдгээд идэв шүү дээ. Яг үнэндээ нэрээ тэр шүү. Хэн юутайгаас юм Хэн юу юугаас Үгүй юутай байх нь хамаагүй хэн байхаас л тэр хүн зүгээр л юу ч байхгүй байсан ч хамаагүй шүү дээ яг үнэндээ. Дургүй охин 5 литрийн айрагтай байгаа ч бол хамаагүй шүү дээ. Дургүй охин. А мисс бол айраггүй зогсож байсан ч очих юм биш үү чи. Хаана гэд дуудаг байх. Байгаас би л байна. Тэ. Яг юм уу? Тэ. Мөмөнд жоо хоёр сүтэй. Юу ярьжлаа? Чиний талаар ярьж ирсэн шүү дээ. Охидууд найрч байна. Яаж юм? Мигар дээр айгүйх шүнжин эгч нар залгаад байна гэдэг юм бөө юм болооч. Бас хэцүү мига. Мигар аягүй хэцүү шүү дээ. Хэцүү асуудал. Чи нөгөө нэг аль дугаар дээр хэлээр эгч нар сонирхдог хэлсэн чинь. Манай найз хоёр утастай. Нэг нь ажиллах, нөгөөх нь охидуудад зориулсан. Нас сүүдрээ яриад залгах юм дөө. Аа. Нэгээ уцаад аж авдах юм. Хөтлөгч юм асууж шүү. Оо тийш дээ bro, my bad. За нонор руу хэрэг бичиж. Чам руу нэрээ. Найрах шүү дээ. Тэгээ ямар шалтгаанаар охидууд чам руу ингээ өөрөө ингээ first action хийж байна. Ямар Зүгээр hang out эсвэл зүгээр зүгээр хүн ямар юм hook up эсвэл Үгүй яг нэг ганц хоёр бичнэ бичнэ. Гэхдээ нэг тэгэл аймар бичдэг юм уу? Энэ нэг яг явж байгаа юм ингээд төр чинь тий. Үгүй зүгээр story дээр reaction хийдэн шүү дээ. Чам дээр үү? Тэгээ сүүл нь өөр нэг Reaction Wow, beautiful. Reaction ер нь Аа тийм reaction ер нь юу гэж ойлгох вэ? Reaction Одоо жишээлбэл ингээд reaction гэж хаа хаа чи миний story-г хараад чамд яг юу төрж ин тэр чинь л явж байгаа байхгүй юу? Үгүй цаагуураа далд санаа байд. Далд санаа юу? Байдаг хувь нь хэд вэ? Далд санааны emoji чи өөрөө тустай байдаг үстэй. Үгүй шүү дээ. Тэр чинь ер нь emoji чи ер нь харилцаа үүсгэх хамгийн эхний бүүр юм шүү дээ. Emoji дараа л араас нь. Тэгэл emoji явуулангуут араас май лайк ирүүлдэг кино шүү дээ. Ямар emoji-г ямар ингээд флирт хийсэн emoji гэж ойлгох юм? Аа? Ямар emoji ер нь ингээд флирт ингээд өөр ууртай emoji байдаг шүү дээ. Мань бол ууртайг давчдээ хайд. Аа. Ямар саатан бэ шүү дээ. Мань дарах дарахтаа нөгөө Facebook-ын зурган дээр нь дардаг байхгүй юу? Angry. Тэгвэл яг уурлаа да. Аа. Чи царай уурлуулад байна. Тэгээ нөө би зүрхнийхээ алаа болгочлаа гэдэг юм бид тэр дурлачихсан гэдэг юм. Чи тэгээ юу гэх юм? Чиний царай уурлуулад байна. Тэгээд яагаад? За яагаад? Яагаад миний царай тийм муухай үгүй хэтэрхий beautiful. Аа тэгээд зан салга штэ. Одоо Одоо маань их нэртэй болно. Тэгээд дараагийн үеийнхэн маань энийг ашиглаарай. Аа энэ амар арга шүү тий. Үеийнхэн гэж доод үе. Доод үеийнхэн. Дээд үе вэ нүү доод үе вэ хамаагүй ер нь тэгж хэрэглэж үзээгүй хүмүүс эхнэргүй хүмүүсүүд нь тий. Тэр чи бас хичнээн. Би ингээд лицензээ зарчиж байгаа байхгүй юу? Аа. Манай нэг найзын нэг арга байд юм лээ. Beautiful. Мэдэхгүй би тэрээс мэдэхгүй. Эхлээд follow хийн штэ. Тэгээ follow back хийвэл success заяа. Тэгээ дараагийн action 3 зурган дээр нь like дарах. Тэгээд 3 like-н дээр зурган дээр like дарчихангуут нөгөө охин буцаагаад like дарвал дахиад success. Тэгээ reply бичиж орд юм билээ л дээ. За саяны найзын зургийг. Та хэд юу аймар ойлгохгүй маань like дарангуут флирт хийгээд байна гэж. Гоё зураг болоо like дарж байгаа тий. Тэр наа чи ямар буруу бодол шүү. Би бол like дардаг. Angry дардаг. Тэр дарах дарахтаа аймар дардаг. Цовралтгүй. зураг дээр like дарах. Аа. Үгүй минийх биш ээ. Нэг хүн маа найз их гэж хэлсэн. Та найз тэгээ тэр аргаа хэрэглээд ер нь хэр амжилттай. Нэлээд амжилттай болсон гэсэн шүү. Тэгээ одоо хүүхэдтэй болсон шүү дээ. Тийм үү? Хүүхэдтэй болсон, эхнэртэй болсон шүү дээ. Тийм. Хинийг хэлээд их юм угаасаа. Ууска юу? Амжилттай болол тэгэл эхнэртэй хүүхэдтэй болчихсон л байгаа байхгүй яг үнэндээ тий. Төгөө дээр тийм арга марга байна уу? Охидууд. Энэ нөгөө Би бас чаддаггүй шүү дээ. А худлаа. Нэр би өстой emoji л явуулдаг юм да. Emoji биш. Reaction. Тийм. Яг ямар reaction вэ? Зүрх мөрх явуул. Зүрх явуул. Гал мал явуул. Гал нь Аа. Фая. За төвөөс гал явж байвал тэгэл ойлгох нь шүү дээ. 100-тай нэг юу байсан шүү дээ. Дуу. 100 доо. Чисто 100 beautiful. Аа. Чи 100% гэлээ. Хин. Үгүй ээ. Гал гэдэг чинь ер нь чисто hot охин юм байна. Тийм байна, тийм байна. Фая гэж байгаа юм байна шүү дээ. Тэгээ буцаагаад хэр их ирэх үү ер нь? Анд өөрөө бас нэг fire авдаг байлгүй дээ. Fire байтугай авдаг бах уу? Тийм. Нөгөө peach билүү, peach мич авдаг байлгүй дээ. Урдаас тэгэл нөгөө нэг юм бий болно. Тэгээ урдаас нь нөгөө хааш мааш явуулаад. Тий. Над руу гэхдээ юу байгаад байт юм бэ? Одоо тэр муухай биш л дээ, гоё л та. Зөв жоохон хүүхдүүд, жоохон охидууд жоохон юм бичлэг. Хэдэн оных юм? Хэдэн он гэсэн? Жоохон 13 мөрөө. Өсвөр насндаа явж байгаа. Өсвөр насны. 16 юу? Би одоо тиймэрхүү охидуудын type-ны л залуу юм байна л гэж бодлоо. Угаасаа охидууд чинь ах нарыг сонирхдаг үстэй. Та хэд өөрсдөө өсвөр насндаа байхдаа яадаг гэсэн юм? Эгч нар сонирхдог гэсэн үү? Би л эгч нар төсөөлдөг гэсэн. Төсөөлөхгүй юу? Хэзээ төсөөлж юм тэгээд. Би бүр төсөөлөх гэсэн ч хязгаар дав. Би төсөөлдөг байсан. 10 жилээс бараг өөр сургуулийн төсөөлдөг. Андын найз зөвхөн андаас дүү юу? Дүү. Тий. Танай X чинь чамаас дүү байсан үү? Чицэн. Танай X. Чицэн. Бүр яг цэцэн юм тэр лээ. Андын X. Манайхаас эгч байсан. Эгч байсан. Аа эгч. Аа. Чи Манайхан нэг дүү байсан манайс. Аа. Та нар яад юу? Яаж танилцвал гоё вэ? Одоо Instagram-аар танилцаад ингээ үерхэх нь гоё юу? Эсвэл өөр газар явж байгаад гэнэт танилцаад үерхэх нь гоё юу? Одоо л Яаж танилцах? Instagram бүр аймар их шийдвэр нөлөөлөл юм шүү. Нэг охин таалагдсан бол захилыг Instagram нь харчих гэж байгаа л шийдвэр гаргадаг. Я хурд хүчил яах юм. Тэгэхээр надад бол бүр нөө юу санагддаг юм аа. Яг ингээ гоё ингээд сайн байна уу гэж танилцсан хүнтэй гоё санагддаг. Real те. Тий. Natural. Instagram гэдэг нь нэг reaction flirt хийж ороод намаа Миний цаана хэдэн хүнтэй ч тэгж байгаа юм бэлээ гэж юу? А бас тийм муухай юм бодохгүй гэж. Наач бас муухай юм бодож. Чи бас танх юм бодох юм аа. Бас танхаарч орж ирсэн. Ийш ярьсан гэх. Үгүй гэдэггүй. Манай ийш цааш ярьж. Цааш цааш ярьж. Үгүй. Дараачийн юун дээр чи ганцаараа ороорой. Би дөрөв орон зай царай. Мах ийш орч. Хаашаа? Ийш. Ийш үгүй ийш. За ядаргаатай. Энэ дөрвөн сандлаа дөрөв орж аа. Энэ манай Төсвийн мөнгө газар. Ингээ харцан тий. За манайх ер нь Шир халж байна. нэг өдөр хэр өнгөрдгийг ер нь тий. Амьдралын нэг average дундаж өдөр. Хөөгөөд нөө. Өглөө идэж болсон өдрийн үегээ. За энгийн өдөр нь ямар өнгөрөөд especially нэг болцоо молцоо тиймэрхүү өдөр сайн өнгөрөх. Ороо гэж. А манайс асуугаад юм уу? Аа. Өдрөө мадин 6 тал өнгөрдөг шүү дээ. Гоё яриа. Тэгээ ажилдаа яваал ажилдаа өглөө сэрж цайгаа уучаал ажилдаа явчаал тараал гэртээ ирж нэг усанд орчоол өглөө гарахаас өмнө бас усанд орно шүү. Усанд орчоол цайгаа уучаал ажилдаа очоол ажил дээр бас сайхан сэгсээд л ажиллачаал Өдөрт хоёр усанд ороод байгаа юм тий. тэгдэн шүү дээ мэн. Йоо. Тэгэхгүй бол нэг аймар хүнд санагдаад байт юм. Монгол орны усны эрхээ жоохон багасааж байна. Тийм. Манайч аймар бага усаар ордог юм. Халуун саванд ус халааж байгаа шүү дээ. Тий. Хоёр тасаж байгаа тэг. Тийм. Ер нь бол дажгүй бас ордгоо. Газар гიშгэхгүй. Намайг усанд ордгоо л гэдэг. Тэгээ тэгээ ажлаа тарчаад би юм ярьж шдээ. Мөнх ямар ядаргаатай. Энийг хасч кат. Ой дараа эдитер ингээд тассан байх. Кроплоо эзнэ. Тэгээ би бас нэг халь тал кроплоосон. Мөнхийгөөс болж За чи цаасан. Тэгээ за. За тэгээ юу ярьж лээ мессеж. Тэгээ чи усанд ордгоо л. Усанд ордог. Хэн ордгоо гэж байгаа тий. Аа тэгээд Усанд ордог өөр бахархдаг. Амар. Тэгээд Чи тэгэхээр ер нь бол цэвэр. Тэгээд мань амардан штэ. Чи тэгэл ядарч тийм биш үү? Өдрийн дийлэнх усанд ороо. Кроплч шүү. Зүгээр гараа. За. Кроплч шүү. Яа чи ч аягүй гоё хариулчлаа штэ. Эга улам ойртож ойртож тий. Энийг кроп. Юу нэ? Өө. Тэгээ унна гэж хэлээ штэ. Энэ маа багын найз шүү. Тэр багын. Багын. Шалгаж болгоод байгаа юм. Буруу хариулж яах гэдэг. 10 жилийн нөөгүй юу? А бид хоёр чи лагерых Би ямар амар байлт. Ирж штэ шүү. Энэ хоёр хамаатан. Бид хоёр чи хамаатан. Тэр кос. Тий. Тэр багын манай хамаатан биш байгаа. Тэгээ бид хоёрыг бид царайг хар. Наа хамаатан нэг шал өөр өст ярьж байгаа суулд муулт нь л ярих юм тий. Аа. Бид хоёр найзууд. Хин. Тийм үү? Яаж? Багын найз биш. Би тав монголчууд Аа. Энэ хоёр Fat Cat дотор танилцсан гэсэн. Жаасан сууж би юу ч ярихгүй. За нэг хэр өнгөрч байна? Нэг Та өдөр. нараас л уух юм тий. Бодол дууссан биш. За энгийн нэг regular day яаж өрнөж байна даа? Өө өглөө Чиний хамгийн дуртай өдөр чинь ер нь аль өдөр? дуртай өдөр үү? Бага юм тиймэрхүү онцгой. Өдөр болгон гоё шүү. Өдөр болгон гоё. Яг аймар хагас бүтэн амтлын гэж ялахгүй. Миний нэг энгийн өдөр гэх юм бол өглөө нэг 6-аас 7-оор нь босоод тэгэл өглөө би нэг morning routine гэх нэг юм туршаад байгаа. Дасгал ном ном уншиж юм шиг. Тэгээ 9-өөс ажил эхлээл өдөр бол тэгээд hustle хийсээр бол оройд тэгэл гоё Левэр хийсээр байгаа л. Вадда гэдэг левэр хийгээл. Орой очоод харалт унтаал. Нэг тиймэрхүү амьдрал юм байна та. Beautiful. Энэ дуудаж ш тэ. Сүүлд нэг 10-аас 6-гийн хооронд унтаад тэр юм дараа зуршлаа. Тэгээ шоудахараас 10 гол унтчих. Үгүй ер нь шоудахаар бол хүмүүс уучлаад юм аа унтсаа гэж. Юу ч шоуч юм. Casilla del Lago виногоо гэртээ үнэгүй хүргүүлэн аваарай. Every sip. Тэгээ мэргэжлээ та ер нь дуртай юу? Юу мэргэжил? Би тэгэхдээ анх жоохон Ялангуяа эмч ер нь байхгүй. Нөгөө юу руу орох гээд санхүү руу орох гэж болох гээд үзсэн. Тэгсэн чинь анагаахад тэнцсэн. А тийм үү. Одоо эсрэгээрээ санхүүд орё гэж бодсон. Одоо жишээл чинь өнөөдрийн мэргэжил байгаа шүү дээ ажил хөдөлмөр. Тэгээ чиний хийж чаддаг зүйл хоёр чинь зөрдөггүй ер нь. Өөр үү? Одоо жишээлбэл Одоо ирээдүйд бол би өөр юм хийсэн ч яг одоо хийж байгаагаасаа өөр юм өөр юм хийх үү те. Сонирхол чинь тийм. Нэг зөрөхгүй. Зөрөхгүй юу те. Тэгвэл ёстой гоё шүү дээ те. Тийм ээ те. Анхнаасаа гоё. Миний хувьд бол яг зөрдөг юм аа. Юу юм зөрж байгаа юм? Тэгээ одоо жишээлбэл мэдээлэл технологийн одоо салбар гингүүт чинь яг нэлээд нарийн шүү дээ IT мэдээлэлтэй IT л гэсэн үг л дээ хүмүүсийн тэр бол. А гэхдээ миний аюу гоё медиатай холбоотой гэсэн л дээ. Тэгээ яг нийтлэгээр ингээ харах юм бол ингээ developer болоод одоо ингээ хөгжүүлэгч болоод нэлээд юм нухаартай сууж ингэж суудаг л хүний юм ажил юм аяг болчдөг. Тэнгүүд миний өөрийн нөгөө нэг хувь хүний характер нөгөө миний өнцөг бол шал ондоо л идэг л дээ. Тэнгүүд нөгөө бизнесийн салбар руугаа би одоо аягүй болохоор тэнгүүд шал өөр болчдөг юм л дээ. Тэр дуртай юм хийсэн дээр гэж бодож байна уу? Эсвэл чаддаг юм хийсэн дээр гэж бодож байна уу? Дуртай юм мэдээж чаддаг үл үү дээ. Яг тийм бол Дургүй юмаа чаддаг байна гэж байхад үгүй юм. Дургүй юм байхгүй байна гэж. Гэхдээ яг байх хувьд бол байгаа. Наад хоёр чинь жоохон төстэй гэж бодож. Төстэй юм биш үү те? Өөрөөр чаддаг гэдэг чинь дуртай болоод чаддаг байх гэж байна. Дуртай юм гэж асуув. Одоо чи IT-гаар суралцсан юм чи одоо IT-г чаддаг гэсэн үг шүү дээ. Тэгэхдээ чи дуртай биш гэсэн үг юм байна тийм үү? Аа чи тэгж яриад байгаа юм шүү дээ. Тэгвэл чи чаддгаа хийх үү? Дуртай юм аа л даа тий. Гэтэ яг чаддаг юм чинь ер нь бол чамайг ямар ч тохиолдолд юунд ч safe болгочдөг л та. Ер нь бол ингээд backup л та тий. Backup plan болчдөг. А гэтэ хүсэж одоо дуртай passionate зүйлдээ чаддаг болох бүр гоё шүү дээ тий. Өөр л юм байна л да. Тийм ээ. тийм. Чинийх. За миний хувьд бол угаасаа зүгээр мэдэхүйчүүдэд баярлалаа. Тэр бас хангамжийн инженер. Одоо юу гэдэг лээ тэр чинь? Бохир их үү? За наа чи ингээд дотор деталь ерөнхийдөө бол ус хангамж Одоо нэг инженер ус таслаад идэг, усны тоолуур авдаг юм. Тий. Нөгөө наа чи нөгөө одоо юу яд штэ парлуу тогшингууд эргүүлснээр хариу өгдөг дөө. Тэр байхгүй юу? Тэгээд тап тап гээд тап тап. Ямар муухай юм бэ? Инженер хүн. Яг хүмүүс яаж Үгүй би ч юм фанарчлаа. Чи serious байхгүй байж болох. Би serious байхгүй байж болохгүй юм уу те. Дураагч ингэ нэр хөдлөдөг байхгүй юу? Нууц юм шүү. Боли боли. Тоглосон юм аа. Би бослоо. За. Явуулах цааш. Тэгээ миний хувьд бол тэгээд одоо ч ингээл бизнесийн салбар руу орсон. Тэр гарны бизнес гээд шал өөр салбар руу орсон. А гэхдээ нэг инженерээс өөрөө те. Одоо төстэй ч юм уу анзаарагддаг зүйл нь инженерч л аягүй нөө тооцоолдог юмсын учрыг олох гэсэн тэгээд суудаг. Сэтгэлгээ те. Сэтгэлгээ. Инженер сэтгэлгээ яг адилхан яагаад ийм асуудлыг шийдлээр сольж байгаа гэдэг тэр нь аягүй төстэй. Аа тэгээд бол энэ мэргэжилдээ бол харамсдаггүй шүү. Аягүй гоё баяр. Хүй. Чи нөгөө нэг гоё юу яриач. Мэргэжил гэсэн үг. Төгөө нөгөө гинжингийн бороо бороо гэдээ дуу сонссноо. Дуртай юу? Тэжгүй. Даггүй. Тэр нэг улаан машин байсан шүү дээ. Тэр хэр машин байсан бэ? Тэр Доно ихтэй. Аа мэддэм үү. Тэрийг энэ залуу одоо тоногсон шүү дээ. Бэлгүүнээс юм. Чи тэрийг гоё юугаа ярь л да. Машиныхаа сонирхлын тэр машины талаар ч юм уу те. Энэ чи эрчүүдийн яриа биш юм уу? Тэгээ машин чи эрчүүдийн яриа нэг гэсэн шүү дээ. Машин ирсэн. Ийм Манай машин улаан байдаг шүү дээ. Механик инженер шүү дээ. Тийм. Манай тэгтээ эхлээд юу Америкт архитектураар сураад ирээд энд механик инженерээр сурсан байхгүй. Тэгэхээр хоёр мэргэжилтэй гэсэн үг. Тийм. Double major те. Архитектураар анх сураад тэгээд төгсөөл за юугаар суръя даа гээл механик хоббигоор явъя даа гээл. Сонирхол чинь механик байсан баг те. Инженерээр сурахаар дахиад 4 жил сурах. Үгүй. Мань дүнгүүдэд трансфер хийсэн байхгүй. Тэнд байсан. Тийм. Тэнд байсан. Үгүй маань нэг жил сурсан. Тэр машин хэдэн оны машин? За тэр маань улаана. 93 оны машин. Тэр хийцчих. Бараг надтай ч Дөрөв. Аа тэр машин маань 93 оноос 95 оны хооронд гарсан. Яг дээвэр онгойдог загвар нь. Аа тэгээд бас тоотой хэд гарсан машин байгаа. Одоогийн байдлаар Монголд ганцхан байдаг. Яаж өөр юм бол? Жинхтэй. Аа ер нь нэлээд ноцолцсон бараг кузов шахуу шалдын багт аваад босгоол. Миний машин чинь нэлээд түүхтэй, ер нь дээр үеийн бенз унадаг бүх хүн мэднэ. Жинтэй ах нар ер нь бараг бүгд мэднэ. Наа чи ингэж хийсэн машин тэгж хийсэн машин. Ер нь бол нэлээд Явдалтай машин гэсэн үг тийм. тий. Жоохон явдалтай байсан. Эзнээ болохгүй яваал хийсэн. Тэгээ эвдэрч эвдрэл над дээр ирсэн. Тэгээ одоо нэг хөөрхөн яг дөрвөн дугуйн дээр явж л байна. Тий. Асуудалгүй. Тормоз нь хааяа байхгүй болдог тийм. Зөөлхөн шүү дээ. Зөөлхөн шүү дээ. Тэгээ Монголд ер нь бол дээр үеийн машин сонирхоод янзлна гэдэг бол аймар хэцүү. Яг тэгэхээр сэлбэг олдохгүй, олдсон сэлбэг нь дандаа эвдэрхий, дандаа задаргааны сэлбэг. Америкт эдэр ч болохоор зүгээр шүү ордер хийгээл дорооч хүрээд ирнэ. Тэгэхгүй Монголд ордер хийлээ 14 хонлоо авлаа өө зөрчсөн сэлбэг нь буцааж явуул бүтэхгүй. Аюултай бас. Манай дугаар дуусахад 10 минут үлдсэн байна. Тэгээ хэдүүлээ сүүлийнхээ аюу гоё бас базаад хүмүүстээ хэрэгтэй үүднээс бонд бодол тонко өрнүүлээд төхөө. Тэгээд хэдүүлээ чинь ерөнхийдөө хөвгүүдийн яриа гэдэг нэрийн доор болзоо ярьлаа, эмэгтэйчүүдтэй харилцах харилцаа ярьлаа, тактик ярьлаа, найрах арга ярьлаа, тийм ээ. Experience яриагүй юу? Чи дутуу байсан уу? Нэг найрсан юм уу? Зүгээр reaction л явуулсан шүү дээ. Тэ? За арга марга гэж байдаг. За найрах арга гэж байхгүй. Байхгүй юу? Тухайн өдрөөсөө л болно шүү дээ. Тухайн өдөр яас ирж чинь сайхан амарсан уу гэж бичих үү байх уу тэ? Ингэж Анд бол аймар бичдэг байхаа тий. Сайхан сайхан. Ярьж ярьж ирсэн өөрөө төөгөрөө шидээд байсан. За ойлоо чи юм би нэгэ нухаж байгаа л гараа юм шүү. За нийтдээ ингээд 11 дугаар хүрж гин тийм ээ. Тэгээ анхнаас нь үзсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Анх эхлэхэд Собо маань анх эхлээл орж исэн анхныхын мэдрэмжийг хуваалцсан ш нэрээ. Тэгээ бүтэн 10 дугаар. Тэгээ 10 10 ингээд дугаар ганц чи явлаа шүү дээ. Гурав алгассан шүү дээ. За гурван алгасан ч гэсэн тийм. Тэгээ долоо явсан юм уу тэгээд? Анх аймар тэлттэй байсан. Тэгээд сөрөг коммент дунд сэлж байсан. Сөгдсөн байж нь миний амд. Сэлж байсан. Сэтгэл санаагаар их унсан. Унсан тийм. Нэр аймар унсан тийм. гэж хэлсэн. Бараг 7 Би чадлаа хамуу Яаж унсан юм? Аймар коммент ирсэн. Алан хэдэн мэднэ гэ. Тийм. Бүр тэгсэн юм уу? Өөр юу вэ? Одоо энүүн дор тэгэх юм биш үстэй. Энд угаасаа За манайхаа энэний ганц ярьж идэх үү сөрөг коммент момент энэ илүү дутуу юм бичээд идэх хүмүүс зориулаад за хэлж. За хэрвээ тэгж таалагдахгүй байгаа юм бол яах ч энэ бичлэгийг үзээд байгаа юм бэ? Зүгээр л cute хийгээд ингээд явчаач тээ. Заавал чи энийг үзэх албагүй, заавал бид нар чамайг энийг үз гэж чиний нүдний урд утсан дээр чинь тавиагүй. Жоохон positive те би нэгээ ингээд хүндлээд дээдлээд ингээд гоё монгол хүмүүс байна та. Зүгээр advice өгсөн. Тэгэхгүй дураагүй зүгээр л юм болонгоод ёо арайч те ёо. За би одоо эсрэгээр нь юу гэж хэлдэг хэлэх үү? Дэлгэцэн дээр гарч ирээд байгаа юм чи яг ч контент хийсэн. Ингээ орж ин. За чи одоо яг Дэлгэцэн дээр гараад байгаа юм чи яг ч контент хийсэн бэ? Тийм үзэлгүй байж байна. What you mean? Бид нар чинь шинэ залуу юмнуудаа хийж чинь юм юмыг туршиж үзэж чинь чи л үзэхээ больж За одоо сүүлд нь ингэн за энэ ямар шаашаал хийсэн хачин залуу вэ? Аа тийм. За тэгвэл Энэ стил үзсээр байгаа байхгүй тийм манай хүн зүгээр больчихгүй. Энэ яриг сонсчод хүртэл стил үзсээр бууж өгөхгүй яваа. Яваа. Болж болж Би тэгэл нэг цөм бичнэ. Одоо Энэ би дараа. Собог нэг шиг хэлэх үү. Анх ингээд нэг залуу яа контент болгох Собо амар амар гэж ямар муу юм бэ гэлээ сүүл үе чи Собо бистэй сайжирч. Харин Энэ бас яваад ирлээ хэдүүлээ чадлаа. Амиа орлоогүй ирсэн байна. Сөрөг коммент зүйлс зөвлөгөө өгдөг байсан хүмүүстээ маш их баярлалаа. Оо ее. Ирэх жил эргээд уулзцгаая хэдүүлээ. Найзуудаа. За Собо за баярлалаа. Тэгээ тэр коммент бичдэг хүмүүс ч ер нь манай дэг хөгжөөд ш тэ. Татаад хөгждөг коммент нь. Тэр хүмүүсийн ачаар л явж ш Тийм шүү дээ. Тэр нэр Facebook Монголд байдгүй байсан бол тэр коммент бичдэг хүмүүс байдгүй байсан бол Монгол бол бас л уйтгартай ш дээ. Өөр коммент хийдэг юм биш. Үгүй манай бичдэг. Манай бичдэг манай бичдэг. За Мига ингээд сүүлийн дугаар. За. Энэхүү 10 дугаарыг манд бодлыг хийсэн байна. Манай Мэжиг хамгийн анхны ажиллагч та. Тэгээ за тий. 10 тэр цаг. Тэгээд энэ хүртэл хамт байсан үзэгчид та бүхэндээ үнэхээр баярлалаа. Ингэж чадчих нэг та бүхэндээ өгөх юм өгөхийг хичээлээ. Тэгээ авах юм ч бас зөндөө. Байсан авахгүй юм ч зөндөө байсан байх тий. Надад л сантай л шүү дээ. Тэгээ бас аюу хөгжилтэй байхыг хичээлээ. Арай жоохон маазарчлаа тий. Зүгээрээ. Нэг юм хэлэхэд бол энэ тэгээд угаасаа Тийм ийм хүмүүс биш шүү. Гээд байгаа контент биш юу? Ухааруулах гээд байгаа зүгээр л залуучууд Бас амижи хорлох гээд байгаа контент бас биш. Заавал fat cat ороороо болзоорой гэсэн контент биш. Чи байж байгаа ингээд зүгээр манай үеийн ямар нэг сонсоод зүгээр хөгжилтэй л байна. Хөгжилтэй. Гоё залуучуудын үзэл Заавал сөрөг юм хэрүүлье гэдэг контент хийгээд шаардлага байхгүй шүү дээ. Залуучууд хөнгөн бодол сэтгэгээд тэрийг гоё хуваалцаж байгаа л Тийм ээ тийм. Хөнгөн бодсон шүү бид. Контент байгаа шүү. Байсан шүү. Сүүлийн ингээ сүүлд нөгөө залуучуудаа бас юм үзэж байгаа, хийж байгаа залуучуудаа тий бас надад цантай юмнууд байгаа шүү дээ. Тийм, тууштай байгаарай. Тэгээд анхнаасаа уг нь бол би бол анхнаасаа зөв юмаа бариад авчихсан. Тийм болохоор нөгөө нэг аймар алдаад байсан юм бол байгаагүй. Анхнаасаа л тэгэхээр одоо юу гэх юм анхнаасаа сонголтоо хийхдээ зөв сонгоод хийх юмаа зөв сонгоод л шилжээд амьдрал. Тэгээ тэрийгээ тууштай. тэрийгээ тууштай хийгээд. Тэгээ эцэстээ үр дүн заавал гарна тий. Үр дүн заавал. Гэхдээ яг хуу дунд нь бол хэцүү юм угаасаа л гарна шүү дээ. Тэр үед яах ёстой юм бэ? Үр дүн гарахгүй ч юм уу тий. Заримдаа больчихмоор ч юм шиг үе байдаг шүү дээ. Тэр үед хүн яах ёстой юм бэ залуу ялангуяа? Тиймэрхүү үед нь зүгээр яач л зүгээр юм санагдаж шүү дээ. Түр жоохон өөр юм бодож байгаад тэгээд ингээд буцаад харахаар болчмоор ч юм шиг санагдаж. Жоохон амраад тий өөр юмд анхаарад аргаа сольж байгаа дахиад тууштай байх гэдэг зүйлийг л хэрэгжүүл. Мэргэжлээ бас гоё зөв сонгоорой. Одоо хүүхдүүд сонгож байгаа шүү дээ. Тийм. Одоо залуучууд яг мэргэжлээ зөв сонгоод ирсэн тухайн үед аймар зөв юм шиг болохоор нэг яг процесс дунд яг ухаардаг шүү дээ. Яг энэ биш юм байна гэх. Тэр үе дээр юу нэг яа. Одоо би бол яг тэгж байсан байхгүй 10 жил. Юунда юу? Их сургуульд ороод. Одоо барилгын инженер гэдэг мэр сангийн инженер 3 сар гараад дууссан. Ер нь бол дууссан. Гэтэ ер нь бол түрүүн хэлсэн шүү дээ. Чаддаг юм чинь юу болдог гээд ард тал болдог гэсэн шүү дээ. Хэрвээ би ингээд дуртай юмаа хийгээ явж байсан чинь тэр нь ингээд фейлдээд бүр аймар унаж мунаад. Тэгэх юм бол над чаддаг юм байгаа юм чинь би за би инженерээ хийгээд ингээд хөрвөх чадвартай болж байгаа юм чинь нэг тэр сурсан юм бол дуусчих зүгээр л дараа нь хэрэг болсон тийм. Тэгээ ер нь хараа сурсан юм заавал ирээдүйд хэрэг болдог юм аа. Яг үнэн хэлэхэд хэрэггүй юм гэж бас байдаггүй шүү дээ. Одоо жишээлбэл би яг нөгөө өсвөр наснд байхдаа бичлэг сонирхоод одоо editing хийгээл сонирхлоороо сурж л байгаа байхгүй юу? Хувиараа. Тэнгүүд ирээдүйд би ингээд гадаадад очиход цагийн ажил хийхэд видео бичлэгний ажил гэж байсан байхгүй юу? Тэгсэн чинь би тийшээ ажилд ороод хийсэн юмнуудаа үзүүлсэн чинь намайг авчихсан шүү дээ. Тэгээ би тухайн үед те ирээдүйн миний амьдралыг те баталгаа болохгүй ч юм уу те ингээ мэдэхгүй шүү дээ, зүгээр хийгээл байсан. Тэгсэн чинь заавал нэг өдөр нь бол заавал хэрэг болдог юм билээ. Тэгээ тухайн үед чамд ингээ сурж байхад хэцүү үе бас байсан. Байсан шүү дээ. Ком олдохгүй, юм олдохгүй гэл. Гэтэл дуртай л байсан л байгаа байхгүй. Тэгээ заавал хэрэг болдог юм билээ сурсан юм. За түгээдээ баярлалаа. Casilla del Lago виногоо гэртээ үнэгүй хүргүүлэн аваарай. Every sip. Аймар гоё позитив баймаар байна бүгд. Тэгээ ямар ч асуудал гарч ирсэн. Угаасаа асуудал гарч ирсэн гэсэн бид нар тэрийг угаасаа туулах гэж тэр асуудал чинь гарч ирж байгаа. Амьдралаа угаасаа сонирхолтой болох гэж тэр асуудал гарч ирж байгаа. А тийм болохоор шантарч бариад байх хэрэггүй. Яг хотын бөглөөн дээрээс яривал бөглөрч эгнээн дээр бөглөрч явж та нар шантраад ирэхлээр урд уран дайрдаг үстэй. Битгий тийм байгаарай. Зүгээр л яг гоё ном дүрмээр нар араас Яа гоё жишээ тий. Гоё жишээ. Тий. Дахиад бөглөрөөл орно шүү дээ. Бусдыгаа аймар гоё бас хүндэлмээр байна. Яг зөв. Яг ингээд одоо би л амьдарч байгаа гээл хүн амьтны урд машин авааш тавьж мэв. Тэр мэрийгээ гоё та би ингээ гоё дүрмтэй би нэг гоё respect хийгээ гоё positive те гоё тийм баймаар байна. Ойлгодог те нэг нэгээ. Тэгэл одоо нэг үг гараад ирсэн. Орк гэдэг. Яг үнэндээ энэ сууж байгаа бүх хүмүүс л орк байгаа байхгүй. Яг тэр үйлдэлийг давтаад байгаа. Тэр маань нэг тийм хөдөөнөөс ирсэн хүний орк гэдэг байгаа биш. Хотод төрсөн хүний орк биш гээд байгаа юм биш. Чиний ямар үйлдэл гаргаж ийн тэрийг чинь л орк гээд байгаа байхгүй юу? Хаана төрснөөс үл хамааран тий. Авч тий. Орк гэдэг юм. Бүгд аймар гоё позитив байгаарай. Тэгээ дуртай юмаа гоё хийгээрэй те. Тийм л хэлэх юм байна да. Гоё хэлсэн. Гоё жишээ хэллээ те сая бол те. Замынх бол аягүй Зам бол аягүй гоё жишээ байна те. Яг уур хүрдэг шүү дээ. Тэгэл нэр те. За тэгээ ямар ч манай Водо гэсэн ер нь бол хамгийн анхны мэжиг ажил One Bottle Talk хийсэн. Тэгээ анх эхлэхэд угаасаа учраа олохгүй зөндөө л юм гарч ирсэн шүү дээ. Тэгээ энийг ч гэсэн бид нар өөрсдөө ажил хувийн сонголт гэл бүхэл зүйл дээрээ бас тууштай байх үзэл юм болов уу гэж хараад байна л да. Үнэхээр бид манай One Bottle Talk одоо ингээ 11 дугаар 7 хоног болгон нэг ч алгасаагүй юм биш үү те. Нэг аягүй хийж чадсан зүйлс нь. Тэгээ хамт байсан хүмүүстээ бас аягүй их баярлж байна. Тэгээд бас коммент бичиж байгаа, үзэж байгаа хүмүүс гэсэн бас энэ нэвтрүүлгийг бас гоё бий болгож байгаа. Тэгээ эцэстээ ер нь бол хэлэхэд л бас хийж байгаа зүйлсдээ бас тууштай байгаарай. А тэгээ хийж байгаа сонгож байгаа зүйлдээ бас итгэлтэй байгаарай. Маш сайн судалгаа хийгээрэй. Би чаддаг хүн билүү, чаддаггүй хүн билүү ч юм уу те. Эсвэл миний төрлийн сонирхдог зүйлс мөн билүү гэдгээ бас аюу сайн тунгааж бодоорой. Сэтгэлийн хөдлөлөөр бас аягүй их юм шийдвэр гаргацдаг штэ. Эргээд бодоход зарим нь зөв, зарим буруу ч байдаг. Тэгээд ер нь бас залуучуудад эцэстээ хэлэхэд амьдрал угаасаа унах зүйл зөндөө, шантрах зүйл угаасаа ч зөндөө гарна. Больё гэсэн юм ч зөндөө гарна. Өөртөө итгэлгүй болох ч зөндөө гарна. А тэгэхдээ тэр үед зүгээр тууштай л яваад байгаарай. А тэгэхдээ тэр үед сайн амраарай. А эрүүл ухаанаар хандаарай те. Зөв амьдралын хэв маягтай байж ич бид нар эрүүл ухаантай байж чадна шүү л гэдгийг хэлмээр байна л да. Тийм гоё баланстай тааруулаарай. Nice. Тэгээ ингэж хэлмээр байна. Тэгээд 11 дахь дугаар үүгээр өндөрлөё. Тэгээд зочдоо бас аягүй их баярлалаа. Хоёулаа эвтэй найрамдалтай дуусгах тийм ээ. Найзгаа катахгүй. За катахгүй. Тэгээд манай 11 дугаарыг бас тууштай бид нарт итгэсэн, хамт байсан Every CP хамт олондоо маш их баярлалаа. Castello di Lago Vino байлаа. Тэгээд манай One Bottle Talk-ыг аягүй гоё чимэж өгж байгаа, амтаа болгож байгаа, халууцуулж өгж байгаа, яриаг өрнүүлж байгаа Castello di Lago Vino одоо бас Every CP хамт олондоо баярлалаа. А нэг мэдээг би газ хүргэчихье. Удахгүй манай шинэ гарааны бизнес залуучуудынхаа урам зоригийг бадраах цоо шинэ контент гарах байгаа шүү. Өндөрлж байгаа амарч байгаа шалтгаан нь энэ. А тэгээд ирээдүйд гоё гоё контентоор уулзсан шүү, тийм ээ. За тэгээд Соёмбо байлаа. Соёмбо байлаа. Сүүлэн байлаа. Манай Төгөгийн Instagram байна. Тэгээ энэ чи яах вэ? Тоглосон ба норор юм чи байна. Норор юм чи маань хамт байлаа. Тэгээд This is monkey байлаа. Тэгээ баярлалаа. Oh, are you monkey? Oh, are you monkey? I monkey. За. I thought you цагаана. One bottle season 1 өндөрлж байна. Яа, одоо энэ дууссан байгаа юм чинь хэдүүлээ яг эргүүлье. Тийм яг цаа. Одоо эргүүлээ таас хоёр үнсэлцээ явчих шууд. Тэгээ дуулаа энэ ирж байгаа машин маань би өөдөөс ингээд цамцаа ингээд сөхөө Аа. Оо. Ингээд Амар. Тэгээд ингээд хөхөө гаргаж өтгөө. За. Тэгвэл би шууд хэлнэ хөө хөлгөө. Залуу нас бол хөгжилдөх цаг үе шүү. Тэрэн дээр ингээл нэг нормал нэгэн доороо нэгэн дээрээ тэгээд тэмээр болсон ч. Найз нь чамайг ингээд зөвхөн дараа ингээд нэг залуутай 69 члээ. Хэдүүлээ явж байгаа ингээд. Йоо, тэр хамгийн тэрийг асуух хийдэггүй яах гээд байгаа юм. Групп хийх гээд байгаа юм. Хэдүүлээ явж байгаа. Чамч 24 цаг, чамч яава. Чамч 24 цаг. Тэг чамч 24 цаг ба. Үг бол нүдэнд харагддаггүй хутга юм. Чи надаа миний том хүн шүү. Яаж. Ямар гоё эерэг хүн бэ? Яаж ч юм болсон хайрлаж ин л гэж хэлж байгаа юм байна.